Талх гэж байгаа энэ үед 55.4 тэрбум төгрөгийг төрийн албаныханд нэг удаагийн буцалтгүй тусламж болгон олох хорволж байгаа. За гэхдээ энэ нь инфляци болон үн хөргөдөх эрсдэлтэй алхам болно гэж сөрөг хүчний гишүүд шүүмжилж байгаа бол цалин нэмэхгүйгээр шийдэх цорын ганц боломж нь энэ хэмээн эрх хөрөгч намынхан тайлбарлаж байгаа юм. Энэ цаагаараа яг багш ажилчдын цалинг нэмэх өргөний орлогыг нэмж байгаа биш, эсрэгээрээ инфляцийг өдөөж орлогын алстаа бол бууруулах бүр ийм сөрөг зорилго нь ярьж байгаа санаа зөв боловч шийдэж байгаа хэлбэр бол маш буруу. Тэр сангисэд бол үүнийг бол одоо юу гэдгийг халамж биш ээ гэдэг ийм тайлбар хийж байгаа. Нөхөн олгор бол байж болно. Хуулийн өрөөнд төл зөрчигдөхгүй гэдэг яриад байгаа л та. Хуулийн өрөөнд маш том зөрчилтэй байгаа. А 2 дугаарт валютын сангийн тохиролцоотойгоо ч зөрчилдөж байгаа. Бид нэр урсгал зардлаа нэмэхгүй гэсэн валютын сангийн тохиролцоо байгаа. А урсгал зардал энгээр нэмэгдчихэж штэ. Нийт энэ баг одоо орлоготой ялангуяа төрийн албан хаагч дотроос энэ үйлчлэгээний салбарынхан төрийн үйлчлэгээний салбарынхан буюу эмч одоо багш нарын цалингийн үнэлэмж маш доогуур байгаа. Энэ цагийн одоо үнэлгээг нь өсгөх юм суур цог царах хэмжээг бодож явах хэрэгтэй юм байна. А хэрвээ төсөв давах юм бол давсан орлогоос нэг удаагийн арга хэмжээнд л зарцуулна гэсэн ийм одоо залттай байгаа. Тэгэхээр олон улсын байгууллагуудтай ярьсан хилцлийнхаа хүрээнд энэс өөр одоохондоо гац баг байна. А зөвхөн нэршлийн хувьд бусдгүй тусламж байх мөнгөн тэтгэлэг байх уу гэдэг нь бол бас татвартай холбогдоод байгаа юм байна. Яг бусдгүй тусламж гэсэн тохиолдолд бол тэр 300 сая төгрөг татвар төлөхгүй. А тэрнээс болсон нь бол татвар төлөхөр. Тэгэхээр эцсийн дүндээ бол олгор гэхээр олгор юм уу бусад нэршлэр өгөхөр татвар төлөх болж байгаа. Тэгэхээр татвар төлөх болохоор бол 300 сая төгрөг өгч ийж дээрээс нь татврын төлөө талын аваад явчихвал тэр хүмүүст бол хүндрэлтэй байгаа. Одоо зүгээр одоо энэ төрөл багчдын тодорхой яг тэр шаардлагатай байгаа хэсэгт нь цалингийн нэмэгдэл хэлбэрээр тийм ээ одоо юу гэдэг цалингийн тодорхой нэг багч гэсэн хамаагүй шүү дээ. Баг хэмжээгээр ч хамаагүй цалингийн нэмээд цалингийн нэмэгдэл хэлбэр олгож байгаа бол нэг өөр тийм ээ. Гэтэл зүгээр урамшуул гэдэг чинь юу гэсэн үг юм? Урамшуул гэдэг чинь зүгээр тэр ямар ч үн цэнэгүй мөнгө байхгүй. Эхнээсээ л одоо ингээд мордхын хацаа гэдэг шиг эхнээсээ л төсөв санхүүгийн бодлого нь юм одоо буруу байдлаар эхэлж байгаа нь бол сөрөг хүчний хувьд бол бид нарт бол үнэхээр яг үнэндээ бол таалагдахгүй байна. Валютын сан энэ асуудлыг яг дэмжиж байгаа мөн хүлэн зөвшөөрч байгаа юу? За валютын сантай байгуулсан гэрээн дээр төрийн албан хаагчдын цалинг 17-18 онд нэмэхгүй гэдэг гэрээ байгуулсан учраас цалингийн санг нэмэгдүүлээд үндсэн салин нэмэгдүүлэх арга хэмжээ авна гэхлээр бол валютын сан бол зөвшөөрөхгүй байгаа маа. За зүгээр ажлын үр дүнтэй хамааруулаад урамшуул олохыг бол валютын сан дэмжиж байгаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. Цалинг 20% нэмэхэд хэр хэмжээний зардал гарах гээд байгаа юм? Одоо 55 тэрбумаас илүү гарах гээд байгаа учраас та бүхэн ийм арга болоод байгаа юм уу? Одоо ч төрийн албан хаагчдын цалингийн сан чинь 1.7 их найр төгрөг байна. А төрийн албан хаагчд энэ тоо бол 188 мянган байна. Ингээд цалингийн санг 20% нэмнийг гэх юм бол 340 орчим төрийн төргөний шаардлагатай байна. За бид нар хоёр удаа гурван талт хэлцээр юм бол явуулсан гэдэг өчигдөр засгийн газраас 18 оны төсөв дээр 56 төрийн төргөний урамшууллын сан бас нэмэгдүүлж өгье гэдэг нь эцсийн байгууллага үйлдвэрчний хөвлийн байгууллагууд бас араа баг байна гэдэг асуудал яригдаад ингээд хэлцээ бол түр одоо завсарчихсан байгаа. Төрийн үйлчилгээний албанд ажиллаж байгаа хүмүүстээ энэ ондоо багтаагаад 10-11-р сарда 300 мянган төгрөгийн асуудлыг ажлынхын үр дүнгээс шалтгаалсан урамшуулал хэлбэрээр олгочихё. Гэвч нэр хүлийн зөвшөөрч байгаа мөн их хурлын тогтоолыг одоо 300 мянгаар одоо буцалтгүй зусмж болох асуудал. За ийм бага зүгээр энэ дээр вэ штэ. Багш нар хүлэн зөвшөөрөх үгүй юу, эмч нар хүлэн зөвшөөрөх үү гэдгийг Монгол Улсын засгийн газар байгаа бүх боломжоо өнөөдөр жилийн эцсийнхээ мөнгөндөр одоо давсан орлогоос гэдэг юм уу, ямар нэгэн санхүүгийн их үрсвэрээ олж хараад ямар ч байсан хүнд хэцүү цагт нь бодит орлогыг нэмэгдүүлэх байдлаар ийм одоо тий цалин нэмэл гэж байгаа юм чинь энэ утгаар нь урамшуулал хэлбрээр яг гэвэл альва олгож байгаа хөрөнгө мөнгө бол хуулийнхаа хүрээнд үндэслэлтэй байх ёстой юм. Төрийн